өдрийн мэдээлэл хөтөлбөр эхэлж байна. Манай өдрийн мэдээлэл хөтөлбөр. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн чуулганы ерөнхий санал шүүмжлэлд Монгол улсын ерөнхийлөгч үг хэллээ. Ардчилсан намын гишүүд улсын хурлыг нэн даруй гурлахыг шаардлаа. Сонсголын бэрхшээлтэй эргээд ерхийнхээ төлөө төв талбайд чиглэлээ. Хөтөлбөрийн COVID-19 цар тахлын нөхцөл байдлын мэдээллийг хүргэе. Улсын хэмжээнд сүүлийн 24 цагийн байдлаар 3361 шинэ тохиол бүртгэгдсэн байна. Үүнээс нийслэл хотод 1540 тохиолдол, харин орон нутагт 1821 тохиол бүртгэгдэж, улсын хэмжээнд нийт халдварын бүртгэгдсэн тохиолдол 283956 болжээ. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд орон нутагт халдварын тархалт хэрхэн бүртгэгдсэн талаарх мэдээллийг хүргэе. Ус аймагт сүүлийн 24 цагийн байдлаар 10 тохиолдол шинээр нэмэгдэж, нийт батлагдсан тохиолдол 5365 болсон байна. Харин Баян Улгийн аймагт 12 шин тохиолдол бүртгэгдснээр нийт батлагдсан тохиолдол 7933 болсон бол Завхан аймагт сүүлийн 24 цагийн байдлаар хамгийн өндөр түвтэй буюу 104 шин тохиолдол бүртгэгдэж, нийт батлагдсан халдварын тоо 5321 болсон байна. Үргэлжлүүлэн зүүн аймагуудад халдварын тархалт хэрхэн нөлөөлснийг харуулъя. Дорнод аймагт өнгөрсөн 24 цагийн хугацаанд 103 шин тохиолдол бүртгэгдэж, нийт батлагдсан тохиолдол 7623 болсон байна. Харин Хинтэй аймагт 67 шин тохиолдол бүртгэгдсэн бол 4881 болж нэмэгдсэн байна. Харин Сүхбаатар аймагт өнгөрсөн 24 цагийн хугацаанд 19 шин тохиолдол бүртгэгдэж, нийт 3551 тохиолдол батлагдаад байна. Харин өнгөрсөн 24 цагийн хугацаанд улсын хэмжээнд 21-с 80 насны нийт 13 иргэн нас оржээ. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн 76 дугаар чуулганы ерөнхий санал шүүмжлэлд Монгол улсын төрийн тэргүүн ухнаагийн хүрэлцүүх үг хэллээ. За тэрээр цар тахлын хүнд үед дэлхийн улс орнууд эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг хамтдаа даван туулахыг уриалжээ. Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотноо энэ сарын 20-нд зохион байгуулагдсан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн 76 дугаар чуулга өнөөдөр сүүлийн өдрөө болж өндөрлөх юм а. 71 орны төрийн тэргүүн ерөнхий сайднаар бичлэн оролцож байгаа чуулганы ерөнхий санал шүүмжлэлд Монгол улсын төрийн тэргүүн эндэр дээрээс үндэсний хэлээр мэдчилгээ дэвшүүлж үг хэллээ. Тэрээр хэлсэн үгэндээ дэлхийн нийтэд хамарсан цар тахлын хүнд цохилтыг улс орнууд нэгдмэл нэг санаагаар даван туулах, эдийн засгийн ямарлаас богино хугацаанд гарах арга замыг хамтдаа эрэлхийлэх хэрэгтэй байна гэж илэрхийлжээ. Бүс нутгаар ардчлалын баян бүрд гэж нэрлэгддэг Монгол улс хөл хорионоос үүдсэн хүний эрхийн асуудалд анхааралтай хандаж байна. Монгол улс болон Азийн олон улс орнууд ийм зөрчил төрөлгүйгээр COVID-19-ийн хүндрэлтэй үеийг даван туулж байгаа нь хувь бодгоолын бус харин хамтч дорн дахны соёлын давуу онцлог тал гэж хэлж болно. Мэдээ энэ бүрээд өндөрлөж байна. 20:19 цагт ирэх үйлцээ түр баяртай.